Дундгов аймгийн зэйл сургууль цэцэрлэгийн барилга, сумдын сургуулийн дотор байр, соёлын төвийн байрлаг зэрэг нийт 72 тэрбум төгрөний бүтээн байгуулалт хийгдэж байна. Тэр дундаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориуллаад хөгжлийн төвтэй болсон байна. Анаас бүгд нэрмдэх Солонгос улсын засгийн газартай байгуулсан гэрээний хүрээнд 10 аймгийн төвд нийт 255 гигакал цагийн хүчин чадалтай 67 километр шугам бүхий дулааны станц барихаар болсон. Үүний нэг нь Дундговь аймагт баригдаж байна. Ингэснээр аймгийн иргэд жилийн дөрвөн улиралд нэгцэн дулаан халуун усаар хангах боломжтой болно. Дундгов Мандал гов хотод барьж байгаа дулааны станцыг төлөвлсөн хугацаанд нь ашиглалтад оруулахаар бүтээн байгуулалт өргэлжжилж байна. Дундгов аймаггийн хөвд бол 20 гигакал цагийн хүчин чадалтай 1200 ашиглалтанд орж ажиллана. За англисээр бол дундговь аймгийн нэргийг жилийн дөрөв UI-р л а нэгцэн дулаанаар хангах, хэрэглээний халуун ус авах ийм станц бол ашиглалтанд орно. За зөвхөн ашиглалт баригдах 10 аймгийн нэгэнд одоо бас энэ дундговь аймгаараа онцлж оруулж ирсэн ба н одоо бас өөр газар дээр одоо цааштай Амц та яг юм даашлий авч нууд устай идэвчсэн байна гэдэг нь бас олж харж. Ингээл ажл төр нь танилцлаа. Дундгов аймэгт хийж байгаа томоохон бүтээн байгуулалтын нэг нь Усан Басан бүхий спорт цогцлбор юм. Мөн 10-р Мандалгов чир чиглэлийн автозамын зург төслийн ажил дууссан. Зам барилгын ажлыг эхлүүлэхээр зорж байгаа юм аа. Одоо цогцолтой та бүхэн